Хүмүүзэгч та бүхэнд өдрийн мэнд төргий. Их сурвалж ярилцлагын манай ээлж дугаар эхэлж байна. Миний өнөөдрийн зочин олон улсын харилцааны профессор Баярхүү багш ирсэн байна. За танд өдрийн мэнд төргий. За баярлалаа. Тэгээ сүүлийн үед Монголын нийгэм тулгамдаад байгаа нэг асуудал бол засгийн газар огцорсон. Ер нь сонгуул болохны дараа ярьдаг нэг зүйл бол төрийн албаны томилгооны асуудал. Өндөр албан тушаалаас гадна төрийн албан руугаа бүр орж халаас илгээ хийгдэж байгаа тухай. Тэгэхээр энэ сэдвийн өрөөнд тантай өнөөдөр ярилцъя гэж бодлоо. Тэгэхээр та бол Монголын улс төрийн намууд өөрчлөгдөх ёстой гэдэг үндслээр бас өгүүл бичсэн байна. За энэ тухай та үзэгчдийг танилцуулах. Тийм ээ. Ерөөсөө засгийн газар огцромдох чинь бол улс төрийн хямралын нэг шинж тэмдэг шүү дээ. Огцорн тэгээд үр гүйцэтгэх засгийн газартай байна гэдэг чинь тийм ээ. Дараагийн засгийн газар байгуулалт бол нэг хямрал болоод огцорч байгаа. Хугацааны өмнө огцромдох чинь ер нь хямралын шинж тэмдэг. За нөгөө талаас энэ хямралыг зохицуулдаг ямар механизм тогтолцоо байдсан бэ гэдгийг бид дэлгэрүү харж судалгаа хийх хэрэгтэй. Монголын онцлог мэдээж байж таарна. Гэхдээ Монголын онцлогоос гадна дэлхийн гашуун сургамжийн жишээнүүд зөндөө байгаа шүү дээ. Тийм ээ. Жишээ нь барууны арчилсан гэдэг байгаа бидний дагдуур яаж байгаа арчилсан улс орнуудад энэ улсын томилгоог яаж хийдэг юм бэ? Төр хэсгээ яаж эмхлэн бүрдүүлдэг юм бэ гэдгийг бол бид эргэж судлах шаардлагатай гэж бодож байгаа юм. Тэгээ ойр үед яг би юу гэж яриад байгаа бичээд байгаа хөтэ зэрэг ерөөсөө 200 жилийн өмнөх Америкийн нэгдсэн улс тохиолдсон тэр улс төрийн хямрал түүний золиос ард түмнийг хямраадаг тэр нөхцөл байдал 200 жилийн дараа Монголд өнөөдөр яг давтагдаад байна уу та гэж. Үндсэндээ яг харьцуулалт бол нэлээд болох л доо Америк Монголыг харьцуулахгүй. Гэхдээ 200 жилийн өмнө Америкчууд яг ийм гашуун зовлон амсч байсан. Бүр амсахдаа 1881 онд Гарфилд гэж ерөнхийлөгчийн амнасыг өргөж байж тийм томилгоогоо буруу хийгээд амлсан томилтоо өгөхгүй байж цаад найздаа бодолж өгсөн түүх байж байгаа шүү дээ. Джеймс Гарфилд. Бүхэл бүтэн төрийнхөө тэргүүний амийг өргөжээж тэгээд за одоо энэ нам төвтэй тэрээс салъя. Нам засгийн газар хоёроо салгая гэдэг рүү орсон байхгүй. Тэгээ 1881 онд Джеймс Гарфилд ерөнхийлөгч буудуулж асуурчээ. Тэгээ 1883 онд нь Пендлтоны төрийн албаны шинтгэлийн хууль гэж гарсан байна. Энэ Пендлтон гэдэг сенаторын нэрээр нэрлэгдсэн тийм үү. Энэ шинтгэлийн хууль нь яг ямар агуулгатай байсан? Ер нь мэдээж гол асуудал бол ерөөсөө нам ба засаг захиргааг салгах асуудал. Тэгвэл энэ хууль бол яг ер нь тэгээд хэрэгжээд явсан. Тэр бол одоо 40-50 жилийн Америкчуудын хүсэл тэмүүлэл, эсэргүүцэл, зовнил одоо тэр гомдол хорслын үр дүнд гарч ирсэн хууль л да. Тэр бол яг хууль гэдэг утгаараа. Гол асуудал бол одоо энэ жил 130 жилийн ойг нь тэмдэглэж байл да. Энэ Америкийн нэгдсэн улсын бүр сүүлд 28 дахь ерөнхийлөгч болсон профессор Woodrow Wilson-ы 1887 онд төвлөрүүлсэн нэг том бүтээл байгаа юм. Тийм ээ. Study of Administration гэж. Тэгэхээр бол засаг захиргааны судалгаа, өөрөөр төрийн удирдлагын судалгаа, төрийн удирдлагын менежментийн асуудлыг хөндсөн том судалгааны том суурь өгүүлэл гарч иж түүний дагуу бүр нөгөө хуульчин боловсронгуй болоод цаашаа явсан. Тэгээ би ягаад энэ 60 гаруй жилийн түүх гэдгийг яриад байна хөтэ зэрэг яг ер нь би эхлээд юунаас нь үзүүлээ л да түүхнээс нь 1829 онд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр Эндрю Джексон гэж хүн гарч ирсэн. Тэр хүн 1837 он хүртэл 8 жил 2 сонгуулийн хугацаанд ажилласан. Эндрю Джексонд байгуулсан гавья зөндөө бий. Үүнээс гадна Джексон бол маш их том одоо популист хүн байсан. Популист хүн. Яг ард түмний төлөөлөл гэж өөрийгөө нэрлэж байсан. Ерөөсөө Америкт бол ардчил ба ард түмэн яллаа гэж ийм өрөөтэй гарч ирсэн. Гарч ирээд тийш ажил нь бол тэр үед Америкийн засаг захиргаа их цөөн хүнтэй байж, цөөн аппараттай 2000 засаг захиргааны мэрэгдсэн албаа хаагчийг өөрийнхөө намын сэтгэлтэн намынхаа ажилтнуудаар солилцсон байна. 2000. 1829 оны түүх шиг. Өөрөөр сонгуульд ажилласан хүмүүс гэсэн үг. Сонгуульд ажилласан хүмүүс болоод намынхаа хүмүүсээр. Тэгээд 1829 оноос эхлээд тоолох юм бол 60 жил одоо тэр 1890 он хүртэл бол 60 жилийн хууль гарах үү. Тий, нэг хууль гартал. За тэр гол нь Woodrow Wilson-ы онол гартал ингээд Америкчууд 60 жил зовсон гэж. Тэгэхээр бол тэр хинч нь өөрөө Эндрю Джексон бол өөртөө итгэлгүй хүн ч байсан байна. Гол нь бусдад итгэдэггүй хүн байсан учраас маш явцсан хүрээнд өөрийнхөө засаг захиргааг байгуулсан. Түүний нь бол
одоо Америкийн түүхэнд бол гал тогооны засаглал гэдэг юм уу, гал тогооны засгийн газар гэх кабинет, гал тогооны кабинет гэдэг юм уу, гал зоохны кабинет гэдэг нэрэлсэн байдаг л та. За тэрний өгтөө зэрэг ерөөсөө манайх эхлээд өөрийнхөө намын сэтгэлтнүүдийг урамшуулж албан тушаал тавьж ирсэн бол сүүлдээ ах トゥ садан төрөл амраг за тэгээд найз нөхөд гэж яваад ингээ хавтгаараад цаашаа орсон. Тэгээд тэр 2000 хүн чинь бас дүүрэгтэл тэр болгон яг намын олон хүн байгаагүй тэр лөө чинь тэгэл хамаатан садаа дүүнээр нь орсон. Тэгэхээр бол 19-р зууны дунд үеигт бол Америкчууд бол яг ийм томилгоог зүгээр л авилгал гэж нэрлэсэн байна. Тийм ээ намынхаа хүмүүст албан тушаал хуваарлдаг ах トゥ садан төрөл танил найз нөхөдтэй албан тушаал хуваарлдгийг бол авилгал гэж үздэг. За авилгал байгаа цагт хүн суртал гэж гарч ирсэн. За тэгээд нөгөө улсын төсөв бол маш хэрэгцээгүй зүйл. Нам бэхжүүлэхэд ч юм уу, намын ажил зарцуулагддаг ч юм уу тийм ээ. Эсвэл нөгөө томилсон хүмүүсээ одоо өөдөн татах гэж зориулагддаг ийм юм болсон л да. Тэгээ энэ нь бол яг одоогийн Монголын өнөөгийн нөхцөл байдалтай их адилхан байна гэсэн санаагаар би бичээд яриад байгаа юм л да. Гишүүд нь ч гэсэн өөрсдөө чуулганы уралдаан дээр хэлж шүү дээ. Тий. Тэгээд 19-р зууны дунд үеигт бол за Америкийн нэгдсэн улс иргэний дайны дараа бол бүр хавтгаарсан энэ популизм. Яаж ихтэй зэрэг Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхим сенатын олонхийг бол нөгөө иргэний дайны баатрууд, цэргийн жанжин офицерууд, генералууд дээрээс нь алдартай жүжигчин, бүжигчин, дуучин, тамирчин гэд алдарсан хүмүүс зүргээд эхэлсэн байна. Ерөөсөө. Яг л тэр чинь популизм шүү дээ, тийм ээ? Популизм. Тэр байдлын ч гэсэн өнөөдөр Монгол дээр аваад ирэх юм бол баг төвшөнд мөн л харагдаж байгаа шүү дээ, тийм ээ? Ер нь сонгуул болгоноор бол одоо ингээл манайд бол алдарсан хүмүүс өрсөлддөг одоо ч гэсэн их хурл цууцгааж лээ шүү дээ, тийм ээ? Олуулаа. Тэгэхээр бол ийм байж болохгүй гэдгийг л 19-р зууны төгсгөлд Америкчууд олж харсан. За түүний нь бол Джеймс Гарфилдийн өхөл тодорхойлж өгсөн. Дараа нь нөгөө 1883 оны хууль байна. Тэгээд 1887 оны Woodrow Wilson тэр зохиол байна. Study of Administration гэдэг зохиол. Тэгжээж энэ гашуун зовлонгоос салсан гэж үздэг. Энэ хуулийг яг амьдрал боддоор хэрэгжүүлэхийн тулд Woodrow Wilson ерөнхийлөгчийн хийсэн яг бодит алхмууд байна. Танилцуулах. За Wilson бол тэр үедээ бол Princeton их сургуулийн ректор. За тэр үед их сургуулийн ерөнхийлөгч гэж нэрлэнэ. Тийм хүн байсан л да. За өмнө нь бол энэ чинь өөрөө их сургуульд олон жил багшилсан профессор хүн, эрх зүйч, олон улсын харилцааны давхар хичээл зааж ирсэн. Тэгээд Принстон их сургуулийн захирал байхдаа Колумби их сургуулиас тэр үе төвлөгдөж гарч ирсэн. Тэр улс төрийн шинжилгээ ухааны жилд нэг удаа гарч ирсэн том сэтгүүлийн номер 2-т нь бол тэр том онлоо төвшүүлж гаргасан байна. За онолч гэжтэй тэр нь бол юу хөтэй зэрэг тодорхой байгаа шүү дээ. Юугаад номлоцсон бэ гэдэг бол ерөөсөө Woodrow Wilson юу гэж хэлсэн хөтэй зэрэг энэ бол улс төр ба засаг захиргаа хоёрыг салгах асуудал онлын хувьд. Тэгээд Wilson тэр онлоо төвшүүлчгээ тэр нь Америкт маш их дэмжигдээж мань хүн чинь тэрийгэ бариад сонгуулиудад ороод эхлээд Нью Жерси мужийн захирагчаар өрсөлдөд ялаад за тэр мужидаа тэр тогтолцоогоо засаг захиргаандаа хэрэгжүүлээд нам ба засаг захиргаа гэдгийг салгаад дараа нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр 1913 онд сонгогдоод 21 оны хүртэл 2 удаагийн сонгуулийн хугацаанд ажиллахдаа бол Америкийн засаг захиргааг бол яг тэр нам засаг захиргааг нь хатуу заагалж өгсөн. Намын эрх мэдлэлтнүүдийг бол яг байранд нь тавиад өгсөн гэж тийм ээ. Ер нь Америкийн нэгдсэн улсын 2 намын тогтолцоо. За тэгээд намын институт бол яг энэ Woodrow Wilson-ы өнгөн дээр маш сайн төлөвшөж өгсөн гэж тийм ээ. 100 жилийн түүхтэй л гэсэн. 100 жилийн түүхтэй. Одоо ингээд бид ч гэсэн мэдээж хэрэг ярил л да. Америкт бол курс дугуйланд явсан мэрэгжил дээшлүүлсэн туршлага судалсан манай улс төрчнөр эрдэмтэд зөндөл байдаг шүү дээ. Тийм ээ. Жишээ нь ингээд үзэлдээ Вашингтон хотын арчилсан намын дарга гэж байдаг юм уу? Нью-Йорк хотын бүгд найрамдах намын дарга гэж байна уу? Калифорни арчилсан нам тийм ээ. Вашингтон мужи улсын бүгд найрамдах нам гэж байна уу? Тийм ээ. Одоо жишээ нь Техасын арчилсан нам гэж байна уу? Гэх тийм ээ. Одоо ханда юу гэдэг чинь одоо хотын нэрээр мужийн нэрээр ч гэдэг юм уу дүүргийн нэрээр бүр жижиг хот тосхны нэрээр намын байгууллагууд байдгүй шүү дээ. Бүр хайгаад яваад байх юм бол одоо би 20 жилийн өмнөх өөрийнхөө туршлагыг ярьж байна л да. Одоо хэвээрээ байх гэж бодож байна. Томроогүй. За 1994 онд Америкт улс төрийн боловсролыг дэвшлүүлэх 1 сарын курс аялалд би явж исэн байна. Тэгээ Вашингтонд бол бид нэр тэр институтээр очиад тэгээд бүр сураглаад явсаар би үзэж ирсэн. Америкийн арчилсан нам гэж үндэсний хороо гэдээ байна 8 хүн байж ирсэн. Яг үндэсний хорооны гишүүд өгөөд ажилтнууд.
Тэнд бол намын хурал, намын баг хурлын байгууллага, намын удирдах зөвлөл тийм ээ. Гүйцэтгэх зөвлөлч гэдэг юм үндэсний зөвсөлч хороо мороо тийм юу ч байхгүй. Удирдах зөвлөл гэж байхгүй бид бол үндэсний хороо гэдэг. За бүгд найрамдах нам манахаас нэг хүнээр илүү гэж илүү. Эсвэл арчилсан намын нэг хүнээр илүү гэж илүү. 8-9-2 л байсан гэдэг. Тэгээд тэр бол нөгөө дараагийн сонгуульд нэр дэвшигчийн компанид ажлын нөгөө төлөвлөлтийг боловсруулж идэг нөгөө мөнгө босгох хандив цуглуулах ажлыг зохион байгуулахад бэлтжээдэг нэг тийм бичиг хэргийн шинжтэй нэг 8-9 он сууж байна. Хамгийн том нь бол үндэсний хурал. Одоо яг өнөөдөр Америкт арчилсан намын дарга гэж байна уу? Арчилсан намын генсек гэж байна уу? Байхгүй. За төр барьж байгаа бүгд найрамдах намын дарга нь Трамп өөрөө юм уу? Намын ерөнхий нэрвчгийн дарга нь цагаан ордны аппарат өдөрдөгч юм уу гэдэг асуухтай зэрэг байхгүй гэд яагаад гэдэгт бол бид хариулт тайлж чадахгүй байна. Тайлбар хэлж чадахгүй. Яг бүгд найрамдах намын ерөнхийдөө удирдлага гэх юм бол төлөөлөгчийн танхимын дарга Пол Райныг л хэлдэг шүү дээ. Хамгийн дээдлийн юм. Тэгвэл бол төлөөлөгчийн танхим сенат арчилсан намын олонхын дарга гэдэг нь бүгд найрамдах намын цөөнхийн дарга гэж ярьдгүй шүү дээ. Зүгээр л олонх цөөнхийн дарга явчихдаг. Намынхаа нэрийг хэлдэггүй шүү дээ. Тий. Мужи улсууд ч ялгаа байхгүй яг тийм. Тэгэхээр 1960-аад онд ерөнхийлөгч Кеннедигийн үед бас төрсөн ахыгаа ерөнхий прокурорт дэвшүүлж ирсэн асуудал л дээ. Сая энийг яагаад ярьдаг нөхөр Дональд Трампын хүргэн үгээ өөрийнхөө зөвлөхөөр томилсон үед бас энэ асуудлыг CNN хэвлүүлэл ярьж ирсэн шүү дээ. Ахи Дональд Трамп бол хариу өгөхдөө энэ бол зөвхөн миний надад зөвлөх албан тушаалаа бол төрийн жинхэнэ албан акт биш учраас би хууль зөрчөөгүй гэж ирсэн шүү дээ. Та энэ талаар юу гэж? Мэдээж хэрэг тэр Дональд Трампын хүргэн тийм ээ? Jared Kushner тийм. Хүргэн бол улс төрийн өндөр эрх мэдэлтэй хүн биш шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр хүн цагаан орд дотор авилга зохион байгуулаад сууж явах хүн биш. Хадам авдаа хилээ томилгоо хийлгээд мөнгө аваа сууж идэх хүн биш байхгүй юу? Тэр үл зүгээр л хувийн зөвлөгч. Тийм ээ? Бараг цалингүй зөвлөгч баг. Тийм байна. Тийм л юм байж байгаа. Энэ бол яг нөгөө тэр арчлалын төлөвч гэсэн арчлалын институцэд хөгжиж гсэн энэ намын тогтолцоон зөв голдролд орцсон Америк шиг юм арчлсан улсад л этгээд үзэгдэл болохоос биш. Монголоор татаж аваад ярих юм бол манай энэ улс төрийн тогтолцоо, манай энэ томилгоо, ялангуяа улсын хурлын сонгуулийн дараа явагддаг томилгоонуудыг энэ хөгжиж байгаа энэ хөгжилтэй барууны орнууд одоо манай энэ арчлалыг өвөддөг улс орчин шоолж, тавлж хоорондоо ярилцж идэгэн шүү дээ. Би бол хоёр чихээр сонссон хүн. Одоо Монголын хөрс сургуулийг авчиж ярил л да. Монгол Ардын нам олон хоороо засгийн газрын эрхийг барьж явахдаа анх удаа засгийн газар унгалаа шүү дээ. Энэ бүн энэ гишүүдийн чуулган дээр хэлж байгаа дард иргэдэг сонсон үгнээс харахад бол яг л юм мэрэгжлийн байя. Томилгооны асуудал дээр анхаарал хандуул гэдэг юм ирж шүү дээ. Манай энэ намууд яаж өөрчлөгдөх ёстой вэ? За яг би олон баримт жишээ татаж ярьж болно. Гэхдээ хамгийн ойрын бидний мэдих сайн мэдих жишээ бол Америкийн нэгдсэн улсад болоод Оросд байгаа жишээ байна. Засгийн газрын гишүүн болмогц тэр парламентын гишүүн байдаг тэр эрх мэдлээс хагацаа явчихдаг тийм ээ. Одоо бол Америкийн засаг захиргаанд гэдэг юм уу Медведевийн танхимд бол дүүмийн гишүүн, сенатын гишүүн, конгрессийн гишүүн нэг ч хүн байхгүй байгаа. За энэ бол нэг жишээ. Өөр бод тодорхой жишээ. За нөгөө талаас нь би энд ярих гэдэг нөхцөл зэрэг ерөөсөө энэ 27 жилд Монгол улс арчил шинжилгээг явуулахдаа нэг зүйл дээр их алдсан байд юм аа. Нам шинжлэх асуудал бол буруу замаар явцсан. Намууд төлөвших шинжлэх асуудал. Мэдээж бол ингээл арчилсан хувьсгал ялал 1990 оны 100 гэгч парламентын сонгуульд ингээд 5-6 нам оролцоод явцсан. Одоо бол бүртгэгдсэн ба бүртгүүлэхээр зөгчөөд байгаа намын тоо 30 хүрээл тууж байгаа шүү дээ. Дээч хөхтэр. Нэрсэн зарим нь одоо бүртгэдэг боловч яг жагсаалтанд орцсон байж байгаа намууд гэдэг ингээд ярих юм бол 30 руу төхөж байгаа. Гэхдээ энэ намууд олон байгуулагдах нь тийм сонир асуудал биш. Гол нь намууд төлөвшөхдөө яг нөгөө социализмын үеийн нам төвтэй төр Монгол Ардын хавсгалт нам бол Монгол улсын бүгд найрамдах Монгол Ард улсын улс төрийн тогтолцооны нийгэм улс төрийн тогтолцооны гол цөмөн мөн гэсэн нөгөө заалтын дагуу цаашаа явчихсан байхгүй юу? 90 онд. За тэр социализмын үед ойлгомжтой Монгол Ардын хавсгалт нам, түүний төв хороо, намын хянш шалгараа, намын юу шалган бачаах төв комисс. За төв хорооноос улс төрийн товчоо. Ингээд улс төрийн товчоон дотроо жинхэнэ гишүүд, орлогч гишүүд гэдэг. Ингээд нарийн бичгийн дарга нарын газар гэдэг ингээд маш олон аппараттай ийм байгууллага байсан. Яг өнөөдрийн нам дээр аваад ирэх юм бол Монгол Ардын нам руу шим ардчлал руу татаад авъя л да. Тийм ээ? Нам байна. Намын баг хурлууд байна, тийм ээ? За, дотроо бол намын баг хурлаас удирдах зөвлөлөө гаргаад ирдэг юм байна.
удирдах зөвлөл дотор аваад үзэх юм бол намын дарга гэнсэг гэсэн хоёр өндөр албан тушаалтан байдаг юм байна. За тэгээд нөгөө орон нутгийн засаг захиргаа гэдээ ярих юм бол аймаг хот дүүрэг бол намын дарга нартай тийм ээ. За тэр нь бол үндсэндээ тэр засаг даргын ажлыг авсран хийдэг ч юм уу сонгуульд бол ийм тогтолцоо руу яг ингээд шатлсан босоо тогтолцоо руу орчихгүй юм. Тэгэхээр чинь л одоо нөгөө томилгоо гэдэг чинь яваад байна. Шатлсан босоо тогтолцооны хамгийн гол зүйлний өгтөр зэрэг гишүүнчлийн тоо ба үнэнчийн шалгуур. Хоёр шалгуур байгаа. Гишүүнчлэл, гишүүний тоо, үнэнчийн шалгуур гэж. Тийм намын дэд удирдлагатаа үнэнч байх. Нам ялагдсан үе чи хаа байсан бэ гэдэг асуудал тулгчтай зэрэг хичнээн сайн мэрэгжилтэн ч гудамжинд гарч байгаа юм л да. Тийм хичнээн сайн мэрэгжилтэн байсан ч. Түүний орон нам ялагдсан үед намынхаа байрны үүдэнд босхын төврээд гаслаа тавьчихсан хүн бол дараагийн ялсан тохиолдолд намын албан тушаалд тэрийн албан тушаалд очдог байхгүй юу? Энэ туршлага бол 200 жилийн өмнө Эндрю Джексон Америкт хийжсэн юм байна л да. Одоо бид 200 жилийн дараа Монголд энийг давтаад явж байна. Одоо энийгээ зогсоогооч гэдэг санаагаар би ярьж байгаа. Сүүлийн үед намууд болохоор их бодлогын нам боллоо. Ерөөсөө бодлого л ярьдаг болыг гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр таны энэ дэвшүүлж байгаа санаагаар бол өөрсдөө нам шинжлэгдээгүй байжж бодлого яриад байна. Намын шинжилгээний асуудал 27 жилийн турш хатуу яригдсан. Маш хатуу яригдж байгаа асуудал. Яриаггүй тийм улс төрийн сэтгэлтэн гэж байхгүй. Ялангуяа ардын нам дээр ярих юм бол 27 жилийн турш ярьж байгаа. Намаа шинжилгээ гэдэг чинь ерөөсөө Жамбын Батманхүү эхэлсэн том компанид ажил шүү дээ. Одоо бүр 30 хэдэн жил болж байна. 30 гаруй жил. Монголд өөрчлөлт шинжилгээ өөр амьсгал орж ирэл тэгэл 87 88 оноос хойш нам шинжилгээг яриад байсан шүү дээ. 88 онд болсон Монгол ардын амьсгал намын төвөр 5 дугаар бүгд оролцсон. Нөө шинжилгээний асуудлаар л дүүрсэн. Одоо дахиад шинжилнэ гэж яриад. Тэгэхээр энэ нь би дутагдлыг хэлчихлээ шүү дээ. Гишүүнчлэл, гишүүний тоо, нөгөө үнцийн шалгуур. Тэгээ энэ бүхэн чинь юу гэхтэй зэрэг большевик, коммунист, нацист намуудад байдаг ийм шалгуур байхгүй юу? Ерөөсөө дэлхийд. Одоо бол энэ ардын нам бол энэ коммунист тогтолцооноос коммунист уламжлалаас салж чадахгүй бол энэ дахиад шинжилгээний тухай дахиад 20 30 жил ярина. Ярихч болно. Өөр зам байхгүй, хаашаач гарахгүй. Тэгэхээр коммунист тогтолцоос бүрэн салах хэрэгтэй. 1990 оноор Монгол ардын намын цоо шин түүх эхэлсэн. Одоо өмнөх нам бидэнд падгүй. Тиймээс Сүхбаатар чаа болсон Зэдэнбал Батмөнх бидэнд хүртээлгүй. Тэдний асуудлыг бид хариуцахгүй гэж хайчихсан бол шинжилэл нь илүү түргэн явах байж болно. За эсвэл 2000 гаруй онд нөгөө төрөлжийн тунхаглал гаргаад ардын нам болно гэж хагаад Монгол ардын хавсгалт нам гэсэн нэг ойлголт дээрнээсээ салсан шүү дээ. Тэгж явахдаа бид цаашин түүх эхлүүлсэн манай намын түүх 2000 гаруй оноор эхэлж байгаа гэдээ зарлцсан бол арай өөрөөр явах байсан байж болно л доо. Энэ үл яг миний л одоо бодож байгаа бодол л доо. Тэгээ гişүүд нь тэгж бодохгүй юу бөөмөд. Энэ үнэмлэхэн өгдөг хатуу гишүүнчлээс яа татгалцсан. Одоо Америкээс татгалцсан байна. Америкт ч бол гишүүний тоо гэдэг юм их сонин гардаг л да. Өнөөдөр жишээ нь энэ чинь их том гишүүдийн тоод багцаагаар ерөнхийлөгчийн сонгуульд аль кандидатыг хэнийг дэмжсэн бэ гэдгээр бол эргэжиж байгаа юм. Одоо Трампыг дэмжсэн хүмүүс бол үндсэндээ бүгд намын гишүүд. Гишүүд ба дэмжигчд. Тэдний хооронд жалгаа байхгүй. Яг л үнэлэх батлах татвар гэж юм байхгүй. Намын өөр хороо гэж байхгүй юм чинь тэгэл тэр бол бүгд намдах намыг л дэмжигч. Гишүүж гэж хатуу хэлдэг юм байхгүй. Тийм ээ? Дараагийн 4 жилд одоо энэ чинь өнгөрсөн жил ерөнхийлөгчийн сонгуул болсон. За 2020 онд дараагийн чи аль намын гишүүн бэ? Ардчилсан намынх нь бүгд намдах нь гэдэг нь гарч ирнэ л дээ. Өөрөөр хэл гишүүчлэл гэж юм байхгүй гэдэг чинь энэ байхгүй. Тийм? Тэгэхээр үнэхээр цэвэр яг бодлого нам. Энэ чинь хэвтэй тогтолцоотой. Босоо биш хэвтэй. Тэгээ тухайн улс төрчин бас тууштай үзэл бодлыг л хараад байна шүү дээ. Энэ Хиллари Клинтон бол бүгд найрамдах намууд сонгуульд дэвшихгүй нь бол тодорхой шүү дээ. Тэгсэн намаас явж ирсэн учраас. Тэгээ энэ нь өөрөө ингээд тогтчихсон яг үзэл бодолтой үнж ягаар л яваад байна шүү дээ. Тий, үзэл бодолтой үнж гэдэг нь бол яг хөө бүгд найрамдах нам ардчилсан намын хооронд зарчмын нэг том ялгаа байхгүй шүү дээ. Хоёулаа Америкийн ардчлалыг төгөлдөр болгохын төлөө зогсож байгаа нам. Хоёулаа Америкийн капитал, Америкийн үндэс төрхшгийг дээдэлж байгаа нам. Зөвхөн нийгмийн аль бүлгөө гэж тийм ээ. Нийгмийн халамж руу жоохон ордог нь бол ардчилсан нам л байгаа юм. Тийм ээ. Тийм ч учраас ардчилсан нам бол Билл Клинтон өнгөн дээр бол социалтерэнд элсэд өөрийгөө социалист ч юм уу социал демократ агуулгатай чиглэлтэй гэж харуулах гэж оролдож байсан. За бүгд найрамдах нам нь угаасаа олон улсын ардчилсан холбоо гэдэг иргэний байгуулсан 1983 оны тэр олон улсын намуудын холбооны гишүүн. Тэр бол баруун төвийн намууд, консерватив намуудын холбоо байгаа.
Тий. За Америк нэгдсэн улсууд нь ер нь баруун Европын улс орн, ялангуяа Герман, Франц зэрэг улс орнуудад энэ намын шинжилгээ яаж байна? Энэ за нам гэхээсээ би төрлөө орж ирэх гэж бодож байна. Ягаад гэвэл зэрэг ер нь ингээд Европын түүхийг аваад үзэх юм бол улс төрийн тогтолцоон дотор бол Наполеон Бонапарт үед Францын төрийн алба төрийн тогтолцоо маш чанга хүчтэй байсан гэл. Наполеон Бонапарт үед Францын төрийн алба жинхэнэ мэрэгдсэн том алба байсан гэж. Тэгвэл мэдээж тэр ямар дарангуйлагчийн дор байж байгаа төрийн алба. Сүүлд бол ер нь Герман бол төрийн алба нэг чанга байсан. Одоо Бисмаркаас эхлээл хойшоо цаашаа явна. Тийм ээ. Бисмаркийн үед, Кайзерийн Германы үед тэгээд Веймерийн Герман бол төрийн албыг маш сайн шинжилж өгсөн байна. Нацистийн Герман засгийн эрх авахт бол төрийн алба бол яг бэлэн ингээд бүр бүрдчихсэн, төлөвшчихсэн, мэрэгжчихсэн байсан учраас одоо Гитлер болоо түүний намын тэр дотооддоо хийсэн шинжилэн цаашаа их дардан замаар явсан гэж үздэг. За дайны дараа Нурсан Герман дээр дахиад төрийн албыг босгосон. Зүүнч, баруунч аль талд нь бол маш хатуу төр гарч ирсэн. Тийм ээ. Тэгэхээр бол энэ Герман, Франц хоёроор би жишээлж ярьлаа. За Британи нь уламжилт арчлын болоо тийм ээ. Одоо институцийн уламжилт ийм Британи байж байна. Тийм ээ. Хоёр намын тогтолцоотой. Үндсэндээ бол хоёр намын тогтолцоо гэдэг маань бол энэ Британаас эхлэлтэй Америкт цаашаа төлөвшөө явуулсан тийм ээ. За Германд мөн ялгаа байхгүй зүүн баруун тийм ээ. Баруун төвийн зүүн төв ингээд тийм ээ. За дунд нь яг тэнцвэржүүлэгч 3 дахь хүн байдаг. Тийм ээ. Өөр улс төрийн ийм популист хүчнүүд гарч ирэх нөх орон зай байдаггүй. Франц ч гэсэн хүлээж авахгүй гэдгээ сая харуулсан шүү дээ тийм ээ. Энэ Макроны сонгоо тийм ээ. Дахиад 3 дахь хүчний орон зай гарахгүй юм байж хандардаг гэж. Тийм харуулж байгаа. Японд ялгаа байхгүй хоёр намын. Гэхдээ та Франц дээр бол Эммануэл Макрон жилийн өмнө нам байгуулаад гараад ирсэн шүү дээ. Тэр жаавда ерөөсөө Францын консерватив баруун төвийн намын л одоо уламжлал шинжлэгдсэн хэлбэр нэг жигүүр нь байхгүй юу? Тийм ээ бүгд найрамдах улсыг дэмжих холбоо гэсэн нэртэй байлаа тийм ээ. Тэгэл дараад нь тэр чинь нөгөө л Шарл де Голлын байгуулсан нам шүү дээ. Шарл де Голлын байгуулсан. Хоёр эрх барьж ирсэн нам нь хоёул ялагдсан шүү дээ. Тийм тийм. Гэхдээ дотроос нэг фракц нь гараад яг тэр чиглэл рүү л баруун төв рүү л явж байгаа. Тийм. Тэр бол нийгмийн баримжаат тийм социал демократ нам биш. Тэгвэл яг манайхтай адилхан шинэ тогтолцоонд 90 онд шилжсэн улс орнууд төв болон зүүн Европын одоо Европын холбоонд эсээ явж байгаа улс орн. Тэр улс орнуудын намын шинжилгээ яаж явж байна? Дорнод Европ Балтийн улсуудыг яг энэ дээр онцолж ирж болох юм. Ягаад гэвэл тэн чинь хатуу коммунист намууд байсан тийм ээ. За коммунист ажилчны намууд байсан. Ингээл би одоо нэрлэх юм бол бүгдийг нэрлэж болно. Тэр сонирн биш байна тийм ээ. Зүүн Герман, Польш, Чехословак, Унгар, Болгар, Румын гэдэг явахад Югослав тэгээд Прибалтикийн орнуудад чинь нөгөө зөвлөл бодулсан коммунист намын яг бүгд намт холсын салбарууд нэг маш хүчтэй коммунист намын жинхэнэ босоо тогтолцоотой хатуу гишүүнчлэлтэй үнэн чин шалгууртай марксист ленинист онолыг толгой дээр залтсан тийм ээ. Одоо пролетарийн социалист интернационализм гэдгийг томхголсон ийм намууд байсан. За 89 оны сүүлээс эхлээд 89 оны намрын анхны сонгуульд Польшд коммунист нам ялгадаад авчихсан. Дараа нь бол Унгарт ялгадаад алгуулсан. За сүүлд нь зарим нь бол хүчээр хөөнж тараасан. 90 он хөтөл бүгд тарсан. Гол нь ялгадах тусмаа тэд бол шууд бүгдээ өөрсдөө их хурлаараа тарцгаасан байхгүй. Одоо болио тарья. Одоо Германы нэгдмэл социалист намын суурин дээр нөгөө арчилсан социализмын ном байгуулсан PDS гэдэг ном. Намаа тараалаа одоо Германы социал демократ намын түүх. Германы нөгөө Германы нэгдмэл социалист нам буюу коммунист намын түүх үр дууслаа бид цоош нам боллоо гэд гараад ирсэн. Тийм ээ бүгд тэгсэн. Одоо хонд Болгарын коммунист нам, Болгарын социалист нам, Унгарын ажилчны нэгдсэн нам нь Унгарын социалист намч гэдэг юм а тийм. Ингээл цаашаа явсан л да. За тэгвэл цаашаа бол эдвэл тэр коммунист хуучин намынхаа тогтолцоо, босоо тогтолцоо бүх юмыг түргэн гээж чадсан учраас эдвэл шинжлэгдсэн улс төрийн системч зөв төлөвлөсөн за ард иргэдэн чинь ингэж 27 жилийн турш нааш цаашаа холбирч туйлширч байсангүй. Тийм түүх гарсангүй. Европын холбоонд илсүүлэх, НАТОд илсүүлэх шалгуурчин бол арчилсан дэглэмчин, арчилсан тогтолцоо чинь ямар байна вэ? Гэдгийг тийм шалгуур тавьж үзээд бүгдөө л тэнцээд орцгоосон шүү дээ. Одоо тэр байтугана ер нь коммунизмаас маш түргэн салах хэрэгтэй гэж. Нэгэнт дагжил байгуулахгүй бол салах хэрэгтэй. Зоригтойгоор гэсэн. Зоригтойгоор салах хэрэгтэй. Одоо хувьсгалт гэдэг нэрнээсээ татгалзаад байна тийм. За тэр манайх бол зөвхөн хувьсгалт гэдэг нэрнээсээ татгалзаад зогсож байгаа юм биш. Босоо тогтолцоо болоод коммунист өгчлөөсөө татгалзах хэрэгтэй. Бүр
бүр татгалзах. Гишүүний хойноос өгдөг. Тийм гишүүний хойноос хөөцөлтгөө болох хэрэгтэй. Үндсэндээ бол Монгол Ардын намын дарга нар одоо зөрөгтэй мэдээлэл хийгээд байж. 230 мянган гишүүнтэй гэдэг нь ярьсан чинь нэг нөхөр 280 мянган гишүүнтэй ч гэж байгаа. Яг энэ чинь 3 сая хүний 280 мянган таслаад авчих юм бол юу болох юм бэ? Улс орны эв нэгдэл гэж үндэсний эв нэгдэл гэдэг нэг юм байх хэрэгтэй. Тэр цаана үндэсний эрх ашиг намын эрх ашигаас дээгүүр байх хэрэгтэй шүү дээ. Тэрийг бодох хэрэгтэй. За ярилцлагын манд өчнөр сонирхолтой ярилцлага өгнөөсөн танд баярлалаа. За их сурвалж ярилцлагын маань ээлжид дугаар өндөрлөлөө. Ирэх бям гарагт иргэн уулзъя.